Дулааны шугам сүлжээний хийц эдлэл. Манай компани нь төмөр бетон хийц эдлэл, металл хийц эдлэлийн чиглэлээр үйл ажиллагаагаа эрхлэн явуулдаг салбартаа тэргүүлэгч компаниудын нэг билээ. Бид дэвшилтэт технологиор стандарт шаардлага хангасан дулаан шугам сүлжээний чиглэлийн төмөр бетон хийц эдлэлүүдийг жилийн 4 улирлын турш үйлдвэрлэн нийлүүлж байна. Үүнд дулааны суугийн твш, лотки, L2-оос L24 хүртэл, дулааны суугийн хүчилт L2-оос L24 хүчилт хүртэл, төмөр бетон суугийн дэр бүх төрлөөр, дэд бүтцийн шугам сүлжээний хавтан бүх төрлөөр, мөн зураг төслийн дагуу бүх төрлийн төмөр бетон хийц эдлэлийг бэлтгэн нийлүүлэх боломжтой. Уур дулааны боловсруулалтын автомат систем. Үйлдвэрлэлийн орчинд бетон холцын бэхжилт болон цементийн гидратацийг хурдасгах зорилгоор уураар бэхжүүлэх аргыг хэрэглэдэг. Бид уур дулааны боловсруулалтыг орчин үеийн технологи бүхий бүрэн автомат системд шилжүүлсэн. Энэхүү систем нь уур дулааны боловсруулалтын гормыг өндөр наривчлалтайгаар автоматар тохируулдаг. Дотоод лаборатори. Манай лаборатори нь орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон бөгөөд олон улсад мөрдөгдөж буй туршилт, шинжилгээний арга зүйн дагуу цемент, элс, хайрга, дайрганы физик, механикийн бүрэн шинжилгээг мэргэжлийн 10 гаруй технологич инженерүүд өдөр бүр хийж гүйцэтгэж байна. Манай компани эсрэг хөдөлгүүртэй, босоо тэнхлэгтэй, албадмал ажиллагаатай бетон зурагчийг үйлдвэртээ ашигладаг. Энэхүү зурагч үйлдвэрийн давуу тал нь бетоны холцыг жигд тарааж, өндөр чанартай бетоны боловсруулалт хийдэг. Бид лабораторийн орчинд туршилт шинжилгээ хийхийн тулд Cornell брендийн туршилтын зурагчийг нэвтрүүлсэн. Энэ нь үйлдвэрийн том зурагчтай, ижил, эсрэг хөдөлгүүртэй, босоо тэнхлэгтэй, албадмал ажиллагаатай учир туршилтын дүнд зөрүү гарахгүй.